Сайн байцгаана уу? Сонсож байгаа өдрийн мэндийг хүргэе. Тэгээ манай өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр би 2020 онд олон нийтийг цочроосон нэгэн хэргийн тухай хүрэхээр бэлдлээ. 7 жилийн турш сураггүй байсан эмэгтэйг эцэст нь худгаас олсон аимшигтай хэрэг. Энэ хэргийг үйлдсэн эрэхтэн 1968 онд Увс аймагт төрсөн. Хэрэг үйлдэх үедээ 45 настай байсан. Бүрэн бус дунд боловсралтай, мужаан мэргэжилтэй, эрхэлсэн тодорхой ажилгүй ам бүлнийг Баянзүрх дүүргийн 28 дугаар хороонд дүүгийн хамт амьдардаг байсан бөгөөд урд нь эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй нэгэн байжээ. Шүүгдэгчид бүгдээрээ галаа гэд дуудаад явчихъя. Тэгээ энэ хэргийг илүү их ойлгомжтой, ойлголттой болгохын тулд хамх хохирогч буюу талигаачийн хоёр охины мэдүүлгээс бүгдээрээ эхлээд сонсцгоё. Талигаачийн том охин нь дараах мэдүүлгийг өгсөн байдаг. Манай ээж 2013 оны 10 дугаар сарын 31-нд гэрээсээ гараад алга болсон. Дүү бид хоёр 3 хоногийн дараа цагдаагийн байгууллагад мэдэгдсэн. Ээжигээ хай гэд өргөдөл бичиж өгсөн. Тэгээд хамгийн сүүлд залгасан дугаар нь олдсон. Тэр дугаарынх нь эзэн нь галаа гэдэг хүн байсан. Тэр дугаарыг үүрэн телефоны газар өгөөд шүүлгсэн. Шүүлгүүлэхэд 3 хоногийн хугацаа хэрэгтэй гэсэн. 3 хоногийн хугацаанд энэ хүн надтай хамт миний ээжийг хайж гадуур явдаг байсан. Энэ хүн би уцаа алга болгосон гэж яриад байдаг байсан чинь үгүй байсан. Дугаарыг нь шүүлгээд хариу нь гараад энэ хүнийг дуудсан. Тэгээд энэ хүн алга болсон. Гэрийнх нь хойно хамаатан садных нь тэр хавьд ойрхон байдаг гэж байцаагч нь хэлж байсан. Байцаагч нь нар гэрийнхэнтэй нь уулзаад энэ хүнийг цагдаа нар хайж байгаа шүү. Наад хүнээ олж өг. Ямар ч хэрэг үйлдсэн байж магадгүй. Хүн амныг хэрэг үйлдсэн ч ээж магадгүй гэж хэлсэн. Цагдаагийн ажилтан ар гэрийн хүмүүсийнх нь бичиг баримтыг нь хураасан гэж бидэнд хэлж байсан. Тэр хураасан бичиг баримтыг нь бидэнд харуулж байгаагүй. Тэр өдрөөс хойш нам гүм байсан. Энэ хэрэгт нийт 3-4 байцаагч сольсон. Байцаагч солиод чимээ ажиг байхгүй байж байгаад 2020 оны 8 дугаар сарын 25-нд манай эгч рүү залгаад энэ хүний сураг гарсан гэсэн. Тэгээд ээжигээ амь насыг нь хохирсныг мэдсэн. Маргааш нь хувцсыг нь таниулаад одоо ийм байдалтай зогсож байна. Энэ хүн 7 жилийн хугацаанд хүний амь насыг хохироож нуучгаад яаж санаа амар унтдаг байсан юм. Өөр хэлэх зүйл алга байна. Өнгөрсөн 7 жилийн хугацаанд ээжигээ хайж цагдаа сэргийлэх гээд яваагүй газар гэж байхгүй. Хаан зүм бэлэгч мундаг үздэг хүн байна. Хөдөө орон нутаг гээд бүх газар руу явж үзүүлдэг байсан. Бөөгээд яваагүй газар гэж байхгүй. Маш их гомдолтой байна хэмээн талигаачийн охин нь мэдүүлэг өгсөн. Харин талигаачийн бага охин мэдүүлэхдээ 2013 оны 10 дугаар сарын 31-ний өдөр гэрт эгч бит хоёрыг байхад 14 цагийн үед найзтайгаа уулзаад ирье гэж хэлээд гараад явсан. Тухайн үед ээжээс ямар хүнтэй уулзах гэж байгаа талаар асуугаагүй үлдсэн. Гэрээс гарахдаа дээгүүрээ цагаан уруулгатай цэнхэр өнгийн биеийн тамирын цамц, урт түрээтэй хар гутал, цэнхэр өнгөтэй жинс өмд зэрэг хувцастай гарсан. Тэр өдрийн орой 22 цаг өнгөрч байхад Mobicom-ийн танихгүй дугаараас ээж маань эгчийн утас руу залгаж эхлээд надтай ирсэн. Тэр үед ээж нь баян хошооны эцэст найзандаа байна. Оройд чолоо. Ээж нь эндээ хончгоод маргааш өглөө 07 цагт Баянзүрх дүүргийн эмнэлэг дээр уулзъя гэж хэлсэн. Маргааш өглөө би ээжийг эмнэлэг дээр хүлээгээд байхад ирээгүй. Тэр Mobicom-ийн дугаар руу залгаж үзсэн чинь эхэндээ дуудаж байснаа. Дараа нь холбогдох боломжгүй гэсэн хариу өгсөн. Өмсөж гарсан хувцсыг нь харвал би шууд танд химээ мэдүүлэг өгсөн. Ингэж гэрээсээ гарч явсан эмэгтэйг 7 жилийн турш хайсан ч олдоогүй байдаг. 2020 онд цагдаагийнхан энэ хэрэг дээр ажиллаж эцэст нь хэргийг үйлдсэн этгээдийг баривчилсан байдаг бөгөөд цогцыг нуусан газараа шүүгдэгч өөрөө мэдүүлсэн. Тухайн нуусан газар болох худгаас талигаачийг гарган шүүх шинжилгээний газарт шилжүүлсэн. Шижүүлсний дараа талигаачийн цогцост шүүх шинжилгээний хүрээлэнгээс шинжээчид шинжилгээ хийж дараах дүгнэлтийг гаргасан. Тухайн дүгнэлтэнд цогцыг даавд ороосон байх ба олон жил бушлагдсан байна. Даавууг нээхэд цаг хугацааны нөлөөгөөр биеийн бүтэц ихээхэн өөрчлөгдсөн байсан. Шүүх эмнэлгийн шинжээчид тогтоохдоо 35-аас 40 орчим настай эмэгтэй хүн байсан гэж үзсэн ба хамгийн чухал нь хүзөөний хэсэгт дарагдлын орон илэрсэн. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр гадны нөлөөгөөр өөрөөр хэлбэл боомлолд явагдсан байх магадлалтай. Нэг үгээр хэлэх юм бол
Энэ бол осол биш. Хүний амь насыг санаатаагаар хохироосон хэрэг хэмээн дүгнэлт гарсан. Мөн шинжээчид цогцос удаан хугацаанд байсан тул зарим хэсгийг наривчлан тогтоох боломжгүй гэж дүгнсэн. Хувцас болон эд зүйлсийг шалгахад тодорхой биологийн улмуур илрээгүй. Гэхдээ хувцас дээр татагдсан, урагдсан шинж тэмдгүүд байсан нь тухайн үед тэмцэл болсон байж болзошгүйг илтгэн хэмээн дараах дүгнэлтүүдийг гаргасан. Эцэст нь энэ хэрэг дээр с жигтэнд хэрэгээ хүлээж мэдүүлэг өгсөн байдаг бөгөөд одоо та бүхэнд тухайн өгсөн мэдүүлгийг үг үсгийн өөрчлөлгүйгээр хүргэе. Шүүгдэж хэлэхдээ Хуйга Талигааш бид гурав хамт сууж байгаад 23 цаг өнгөрөөж шөнийн 00 цаг болоогүй байхад Каракинаас гарч автобус зогсчихсон байсан учраас такси бариад хужир болон руу явсан. Улаастай гүүрний орчим манай найз Хуйга зам дээр бууж гэртээ харихаар үлдсэн. Бид хоёр цааш манай гэр рүү явж байх замдаа дэлгүүрээс нэг шил арх 2 пив худалдаж аваад манай гэрт очиод арх пива хувааж уусан. Бас хоол хийхээр хөрөгчнөөс хөлдөө мах гаргаж ширээн дээр тавьсан. Ширээн дээр байсан гар утсаар Талигаач охинтойгоо баян хушуунд байна гэж ярьсан. Нэг мэдсэн Талигаач ширээн дээр байсан хутгаар миний зүүн гарын булчингийн арын хэсэгт нэг удаа хутгалсан. Би ноцолдож байгаад хутгийг салгаад хоолойг нь багалзуурдаад орон дээр сэгсэрч тарсан. Талигаачийг орон дээр орхиод гарнаас гарч байсан цусаа тогтоосон. Тэгээд эргээд харсан чинь Талигаач дуугүй болчихсон байсан. Би айж сандарч гадаа гарч харахад үүр цайж гэгээ орж байсан. Яхаа мэдэхгүй гэрийнхээ үдэнд тамхи татаж суусан. Тэгээд хашаандаа байсан гүний худаг руу хийж булж орхиё гэж бодоод гэртээ ороод орон дээр байсан хүнчлийн давуунд ороож сээж болон хөлөөр нь уйж байгаад тэр уяанаас нь барьж ганцаар өргөж гаргаад хашаанд байсан гүний худаг руу хийж дээрэс нь хашаанд байсан хогнуудыг хамж хийсэн. 2-3 хоногийн дараа ботаникийн тэнд байдаг ачаа тээврийн үйлчилгээ дээрээс Хова маркийн нэг машин ил судалдаж аваад худаг руугаа буулгуулж дүүргэсэн. Хэд хоногийн дараа хэсгийн цагдаа нар дуудаж таны утаснаас тэдэн сарын тэдний өдөр Сара гэдэг хүн ярьсан байна. Та Сара гэдэг хүнийг таних уу гэж асуухаар нь би танихгүй гэж хэлсэн. Тэгээд байж байтал Баянзүрх дүүргийн цагдаагаас дуудаад цагдаа уулзаад надтай уцаар ярьсан хүмүүсийг дуудчихсан байсан. Намайг маргааш ирээрээ гэж хэлэхээр нь би айгаад маргааш ночоогүй зүгтчихсан. Би давуугаар боосноо санахгүй байна. Түүний хоолойг гараараа бодож байснаа л санаад байна. Дотн харьцаанд орсон байж магадгүй. Хүнчлийн давуу бол манай гэрт байсан миний орны хүнчлийн давуу байгаа юм. Миний найз Хуйга 2017 он билүү 2018 онд нас барсан гэж хамт ажилладаг байсан хүмүүсээс сонссон. Хуйга бит хоёр нэгэн компанид хамт ажилладаг байсан. Гэмт хэрэг үлдэх үед би нэлээд согтуу байсан. Каракуйд пив уусан, дараа нь гэртээ нэг шил арх 2 шил пив авсан байсныгаа хувааж басан. Сара ямар хувцастай явж байсныг санахгүй байна. Цагаан цэгэртэй замд бусад хувцснуудыг энэ худаг руу цогцтой нь хамт хийчихсэн. Гадуур хувцс нь манай үлгүүрт үлдчихсэн байсныг нь би маргааш өдөр нь урагшаа хээр авч очиод шатаасан. Би гин буруугаа хүлээж байна. Тухайн үед согтуу байсан минь л гай боллоо. Миний буруу би буруугаа хүлээж байна хэмээн дараах мэдүүлгийг өгсөн. Шүүгдэгч нь тухайн хашаанд хэрэг явдал болсны дараагаар амьдрахаа болсон байсан бөгөөд хашаагаа зарж шатаагүй харин 7 жилийн турш бусдад түрээслүүлсээр ирсэн байна. Уг хэргийн талаар эргэлт цэгийн сайт нь бүтэн сурвалжлага хийсэн байдаг бөгөөд хэргийн талаар хөршөөс нь тодруулсан байдаг. Хөрш нь дараах мэдүүлгийг өгсөн байна. Цогцос гарсан гэдгийг цагдаа нар явсны дараа мэдсэн. Манайх тухайн өдөр 08 цагийн үед боссон. Гэтэл цагдаа нар болон олон хүн ирчихсэн бужигналтаж байсан. Үүнээс өмнө энэ хашаанд худаг байдаг гэдгийг мэдээгүй. Хүмүүсийн ярьж буй шиг энэ худгаас ус авч үзээгүй. Энэ айлын эзэд л худаг байдаг гэдгийг мэддэг байсан байх. Манайх анх 8-9 жилийн өмнө одоо амьдарч байгаа энэ хашаагаа барьж байхад тус айл хашаа барьчихсан байсан. Тэгээд манайх эндээ хэсэг амьдраагүй болохоор эзнийг нь танихгүй. Ямартай ч сүүлийн 4-5 жилийн хугацаанд олон айл энэ хашааг түрээсэлж амьдарсан. Сүүлд түрээсэлж байсан айл нь 5 хоногийн өмнө нүгэд явсан. Олон нэлэх хүүхэдтэй болохоор яач чинь дудаа амьдрах билээ хэмээн хөршин ярьсан. Тус хашааг сүүлийн 6-аас 7 жилийн хугацаанд айлууд ээлжлэн түрээслэн амьдарч байжээ. Харин түрээслэгчдийн олонх нь хашааны жинхэнэ эзнийг хэн болохыг мэддэггүй. Тэд хашааныхаа эзэнтэй уулзаж байгаагүй бөгөөд зөвхөн утсаар ярьж хаан банкны дансанд түрээсийнхээ мөнгийг хийдэг байсан гэж ярьсан. Ингэхдээ 6-аас 10 сарын түрээсийн мөнгө буюу 180-аас 300 мянган төгрөгийг хийгээд дахиж холбоо барьж байгаагүй юм байна.
Тус хашааг хамгийн сүүлд түрээсэлж байсан айлын эзэн ярихдаа манайх тэр хашаанд 1 жил амьдарсан. Нэг л өглөө цагдаа нар 07 цаг болж байхад бөөнөрөө ороод ирсэн. Танай хашаанд нэгжлэг хийх хэрэгтэй байна. Та нар гэртээ байцгааж бай гэж хэлсэн. Тэгээд байшингийн урд тал нэг нүх ухаад л байсан. 2-3 метр хэрээтэй газар ухаж байж цогцос гаргаж авсан гэж ярьсан байх шүү. Бид анхандаа цогцос байгаа гэдгийг ч мэдээгүй юм. Гэтэл цагдаа нар явахдаа энэ газараас цогцос олдлоо, танаас удахгүй байцаалт аавна гэж хэлсэн. Би хэргийн дараа нэг удаа очиж байцаалт өгсөн. Тэгээд манайх 4 нэлэх хүүхэдтэй болохоор тэр хашаанаас бушуухан нүүсэн. Худаг нь байшингийн урд нүхэн жорлонгийн хойд талд буюу тэр хоёрын голд байдаг байсан юм байна лээ. Тэр газрыг худаг байсан гэж мэддэхэргүй болтол нь шороо хийгээд тэгшилжсэн байсан. Худаг байсан гэдгийг огт мэдээгүй. Хашааны эзнийг огт танихгүй. Нэг таньдаг хүнээрээ дамжуулан дансанд нь мөнгө хийгээд л түрээсэлж байсан. Жилийн хугацаанд нэг ч хүн хашаагаар ирээгүй хэмээн сэтгүүлчид ярьсан байдаг. Шүүгдэгч галаа нь өөрийнхөө хашааг төрсөн дүүдээ 7 жилийн өмнө өгчээ. Харин дүүгийнх нь тэнд амьдардгүй бөгөөд зурагтад амьдардаг байсан байна. Энэ хэргийн тухайд шүүгдэгч галаагийн хамаатан дараач үсийг ярьжээ. Манай нөхрийн талын хүн байгаа юм. Нэрээ сольж хашаагаа зарсан юм байхгүй. Бид тиймч дотн биш болохоор асуудлыг сайн мэдэхгүй. Ямар ч гэсэн амьдарч байсан хашаа байшингаа төрсөн дүүдээ өгсөн юм байлээ. Аав ээж хоёр нь бурхан болчихсон. Галаа нь барилга дээр заримдаа ажилдаг. Эхнэр хүүхэдгүй, ерөөсөө гэр бүл зохиож байгаагүй. Сүүлд нэг тааралтад дүүгиндээ амьдарч байгаа л гэж хэлж байсан. Харин дүү нь надад манай ах 2013 онд хүн амны хэрэгт холбогдоод байцаагдаж байсан гэж хэлсэн. Тухайн үед галааг цагдаа нар хамгийн сүүлд сараатай уулзсан хүн гэдэг үндэслэлээр шалгаж байсан ш. Хангалттай нотлох баримтгүйгээс болж суллан явуулсан юм байна лээ. Харин нотлох баримт олдсны дараа эрүүгийн цагдаагийнхан галааг дайчлан баривчилсан хэмээн дараах зүйлсийг ярьсан байна. Шүүхийн шийдвэрээр галааг хүний амь насыг санаатай хохироосон гэм буруутайд тооцсон. Түүнд 15 жилийн хорих ялыг оноож хаалттай хорих ангид илүүлгээр болсон. Мөн өмнө нь цагдаа хоригдсон 105 хоногийн ялтанд оруулан тооцжээ. Хохирогчийн ар гэрт оршуулгын зардлын нөхөн төлбөр болох 5 сая төгрөгийг гаргуулахаар шийдвэрлсэн. Мөн галаа нь давж заалтсан бөгөөд давж заалдах шатны шүүхэнд түүний хүсэлтийг хэрэгсэхгүй болгосон юм байна. Зарим нууц удаан хугацаанд далд байж чаддаг, харин үнэн хизээж бүрэн буршлагдаагүй гэхүүгээр өнөөдрийн дугаарыг дуусгая гэж бодож байна. Тэгээд сайн одоо таних мэдэхгүй архитаар суухаараа ямар айш авиртай болдгийг мэдэхгүй хүмүүстэй хамаагүй битээ архитаар сууж агаарай гэж захимаар байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.